гэрч шүүхийн шүүгч нэр дэвшигч танилцуулгын хамгийн ихний хуудас ихний мөрийг зөвхөөр хинтэй аймагт төрсөн гэж хэлж ийн л дээ. Тэгээд түрүүний тэр допингтэй юм биш үстэй гэдэг яриа одоо эндээс л гарч байгаа бах. Тэгэхээр за тэр ингээд өөрөө тусдаа асуудлаа тэгээд мэдээж нэг юм хадлах сэрдлэг ингээд явдаг учраас л ярьцгааж байгаа бах. А харин дээд шүүхийн шүүгчд нэр дэвшигчээс хоёр асуулт байна. Асуулт нь ер нь дээд шүүгч гэдэг чинь өөрөө дээд шүүхийн шүүгч гэдэг чинь өөрөө хуулийн хэрэглээ тийм нэгэн тийм онлын чиг баримжаатай онлын хуулийн тайлбар өгдөг өстой тийм төвшингийн ажил байх. Тэгэхээр энэ дээр бол нэгэн тийм онлын судалгаанууд хийсэн тодорхой хэмжээний бүтээлүүд хэвлүүлсэн яг энэ талд хэр бэлтгэгдсэн нэр дэвшигчвээ. Та энийн дээр нэг тайлбар өгөөч. Өөр нэг хоёр асуулт байгаа нь үндсэн хуулинд байгаа нь хоёр өгүүлбэрээс л асуух гэдэг юм л да. Нэгдүгээр нь усын дээд шүүх бол шүүхийн дээд байгууллага гэсэн нэг өгүүлбэр байдаг юм байна лээ. Шүүхийн дээд энэ өөрөө яг тэр саяны тэр одоо судлаач талаас харуул та энийн дээр тайлбар өгөөч. Шүүхт чинь тийм дээд доод байгууллага гэж байх уу? Энэ дээд энэ доод анхан дунд шатныхын шийдвэр нь доод шатны шийдвэр үйлчлэл хуулийн үйлчлэл шүүхийн шийдвэр эцлээ гарцсан шүүхийн шийдвэр гарцсан мөртлөө энэ бол доод төвшний шийдвэр тэгээд захиргааны дээд байгууллагч гэдэг шүүхийн дээд нэг ийм төвшингийн ялгаа заацныг өгүүлбэр харагддаг. Та жишээ нь энийн дээр нэг тийм тайлбар өгөөч. Гэхдээ магадгүй та энийг судлаач талаасаа тайлбарлаж болох юм. Мэдээж бид нэр хуулийг тайлбарлах эрх байхгүйгээд олон зүйл байдаг. Тэгтээ та судлаачийн үүднээс. Хоёрдугаарт нь бас үндсэн хуулинд байдаг нэг өгүүлбэр. Монгол улсын иргэн шудрах шүүхээр шүүлэх хэрэгтэй гэдэг. Тэгэхээр нөгөө талд нь шудраг ус шүүх гэж байж болдог. Тэрнээс нь сонгож аваад бид нэр шудрагаар нь шүүлэгдэг гэсэн утгын нэг цаана байх юм уу? Аль эсвэл тэр шүүгч нэр нь шудраг байх ёстой юм уу? Шудраг шүүхээр шүүлэх хэрэгтэй гэдгийг дээр та одоо судлаач талаасаа ямар тайлбар өгөх вэ? Олон шүүхээс сонгож аваад шудраг усын өрхөөд шудрагаар нь шүүлгэнэ гэсэн санаа юм уу? Энэ өөр утга санаа бүхий зүйл үү? Тэгэ эдгээр дээр та тэр нэг судлаач би гол нь энэ дээд шүүхийн шүүгч гэдэг хүн нэгэн тийм судлаач онлын чиг баримжаатай хүн байх ёстой байхаа. Тэгэд гэдэг үүднээс тодруулж асууж байгаа шүү. Та тэгэд эдгээрт нь хариулаач. За нэр төвчөж 83. За зөвхөн гүшүүнд баярлаа. Энэ таны асуултанд хариулъя. Онлын хувьд бол хэрэг бэлтгэсэн бэ гэсэн юм асуулт байна. Шүүхчийн хувьд бол үндсэн ажлын зэрэгцээ шүүхийн байгууллагад бол судалгааны том объект байгаа. Шийдвэрлж байгаа хэрэгүүд маань тэдгээр хэргийг шийдвэрлсэн шүүхийн шийдвэрүүд ба архивд байдаг. Энэ судалгааны объектод өөрсдөө шүүгч нар бас ажлын хажуугаар судалгаа хийж тодорхой асуудлуудыг гаргаж ирж дэвшүүлж шинжлэх ухааны өгүүлэл нийтлэл бичдэг ийм бол байдаг. За бүх шүүгч биш ч гэсэн тодорхой судалгааны ажлын чиглэлээр сонирхолтой шүүгч нар ажилладаг. За миний хувьд бол анхны шүүхэд ажиллаж байхдаа тэр за одоо давжалцсан шүүхэд ажиллаж байхдаа бас судалгааны ажлууд хийж өгүүлэл нийтлэл хэвлүүлж байсан. За тухайлбал давжалцсан шүүхийн хэргийг бүхэлд нь хянах тухай асуудлаар судалгааны ажил хийж өгүүлэл хэлэлцүүлэг Монгол Улсын Их Сургуулийн хуульчин сургууль дээр хэлэлцүүлсэн. За энэ тусгацсан төвшүүлсэн санал дүгнэлт бол энэ шүүхийн тухай үзэх хуулийн ерөнхий үзэл баримтлал бас тодорхой хэмжээгээр орсон. Цаашдаа улсын дээд шүүхэд тайлбар гаргахад бас авч хэлэлцэгдсэн байна лээ. Ингээд зарим саналууд нь бол тусгацсан байгаа. За мөн хилцлийн өчн төгөлдөр бас байдал түүний шаардлага үндслэлийн талаар бол Монголын төр хэрэгцүүлэг сэтгүүл өгүүлэл хэвлэлд нийтлсэн. За мөн үүний хажуугаар хуульчин сургуулиудад бол грэд төгсөр ажиллаж байгаа. Шихийн удаг хуульчин сургууль, санхүү эдийн засгийн сургууль дээр иргэний процессын хэрэгцүүлэг чиглэлээр сүүлийн 5-6 жил бол хичээл орж байна. Одоо бас өөрийгөө бас хөгжүүлэх шаардлага бас байгаа.
иргэний эрхцүү хэмжээг шүүхэд хэрэглэх онд арга зүйн асуудал сэдвэр докторийн судалгааны ажил хийж байгаа. За онлайн мэдлэг чадварын хувьд хэр бэлтгэсэн юм бэ гэдэг нэг асуудалд ингэж хариулъя. За хоёрдугаар тэр шудрах шүүхээр шүүлэх гэсэн энэ асуудлын талаар асуудлыг тавьж хөндөж байна. Энэ чухал асуудал мөн өнгөрсөн үед заасан байгаа. Шинэчлэн батгдсан шүүхэн тухай хуульч гэсэн энэ талаар залдурсан. Гол агуулга бол ерөөсөө шудрах шүүх үү, шудрах бус шүүх үү гэдэг юм ойлголт юу гэх юм. Ойлголтын агуулга бол биш. Процессийн асуудал байгаа. Шудрагаар шүүлэх тухай юм ойлголт гэж үзэж байгаа. Гол нь бол шүүхтэр илүү төлхөө яригдана. Өөрөөр хэлбэл процесс шудраг байж, шүүхээс гарах шийдвэр өөрөө шудраг гарнаа гэсэн энэ онлын үндэслэл бас энд яригдж байгаамаа гэж хариулах байна. Due process, due process.